Дэд хууль 8 дугаар бүлэг. Өнөөдөр миний та нарт тушааж буй бүх тушаалыг та нар ёсчлон дагах. Тэгвэл та нар амьдран өнрөтгөн болж та нарын өвөг дээдэст эзний тангаргалсан тэр газарт орж түүнийг эзэмшгэн. Эзэн бурхан чинь чамайг энэ 40 жилийн турш сөлд өдөртсөн бүхэл зам мөрийг дурсан сана. Энэ нь чиний зүрхэнд юу байсныг түүний тушаалыг дах хэсгийг чинь мэдхийн тулд чамайг номхотгож шалгаж сорихын тулд байсан юм. Хүн зөвхөн талхаар амьдрдаггүй, харин хүн эзний амнаас гарах үг бүхнээр амьдрдаг гэдгийг чамд ойлгуулахын тулд тэрээр чамайг номхотгон, чамайг өлсгөж чиний мэддэггүй, чиний өвөг дээдэс ч мэддэггүй байсан маннаагаар чамайг холлож байсан. Энэ 40 жилийн турш чиний өмссөн хувцс элэгдээгүй, чиний хөл цэвэрүүтээгүй. Эцэгн хүүгэн хүмүүжүүлдэг шиг эзэн бурхан ч чамайг сахилгажуулж байсныг зүрхэндээ санаж яв. Тиймээс түүний замаар явж, түүнээс эмээхийн тулд чи өөрийн бурхан эзний тушаалыг сах. Чиний бурхан эзэн чамайг сайхан газарт аваачиж байна. Тэр газар бол хөндий толгодоор нь гол горих булаг шанд урсдаг. Улаан буудай, арвай, усан үзэм, инжир, анар жимсний орон, чидүүний тос, бал бурмын орон юм. Чи тэнд идэх хоол хүнсээр хомсдохгүй, юугаарч дутахгүй. Хад чулуун төмөр бөгөөд толгодоос нь цэс малтан гаргаж болно. Чи эдэд цадаад тэр сайхан газрыг чамд өгснийхэн төлөө эзэн бурханаа магтана. Өнөөдөр миний чамд тушааж буй түүний тушаал, хуйл, зарилгийг сахилгүй. Өөрийн бурхан эзнийг мартахаас болгоомжлоорой. Чи эдэд цадаад сайхан байшин барьж тэндээ амьдран, мал сүрэгч нь үржин олширч, алт мөнгөч нь арвжиж, чамд байгаа бүхэн чинь өсөн нэмэгдэх үед чиний зүрх бардам болж өөрийн бурхан эзнийг мартуузай. Тэр Египтийн нутгаас болчлын гэрээс чамаа гаргаж аваад өргөн уудам аимшигт цөл дундуур галт могоо хилэнцэд хорхойтой усгүй ангамбал газраар өдөрдөн дагуулж чиний төлөө захиур чулуунаас ус гаргаж өгсөн билээ. Чамааг номхотгон, чамааг сорж шалгаад, эцэст нь чамааг сайн сайхан амьдруулахын тулд тэрээр чиний өвөг дээдэс ч мэддэггүй байсан маннаагаар сүлд чамааг хоолж байсан билээ. Би хүч тэнхээ гарынхаа чадлаар энэ хөрөнгө чинийг өөртөө бий болгосон юм гэж чи зүрхэндээ хэлүүзээ. Харин өвөг дээдэс чинь тангаргалсан өөрийнхөө гэрээг өнөөдрөг шиг батлахын тулд тэр чамд хөрөнгө чиний олох хүч чадлыг өгдөг учраас чи өөрийн бурхан эзнийг санагтун. Хэрэв чи өөрийн бурхан эзнийг мартаж өөр бурхадыг дагаж тэдэнд үйлчлэн тэдэнд мөргөвөөс чи гарцаагүй устгах болно хэмээн би өнөөдөр та нарын эсрэг гэрчилж байна. Та нар эзэн бурханы хам дуу хоолойг сонсоогүй төлөө та нарын өмнө эзний устгасан тэдгээр үндэстнүүдийн нэгэн адил та нар устгагдах болно.